өндөр сэндийг түшиж үндсэн хуулиар болгогдсон эрх хүрэхийг шударгаар сахин биелүүлэхэ амдгаалан Монгол төрийн тамгыг ёс төртөөгөр гардан авлаа. Эгэл жирийн жолоочин гэр бүл төрж өссөн надад буурал дээдсээс өвлөгдөн ирсэн агва түүхт Монгол төрийг тэргүүлэх их хөв заяаг оноож өндөр итгэл найдвар хүлээлгэсэн эрхэм хүндэт ард иргэд сонгогч түмэнд гүн талархал ирэхийлэн мэхий ёслоё. Намайг төрүүлж өсгөж өмгөөжүүлсэн Бурхны орноос харж байгаа аав ээжтэй өг дэдстэй мэхий ёслоё. Миний энэ хүү их итгэл найдварыг ард түмнийхээ ядуур их ашгийг эрхэмлэн дэдэлж улс орныхоо тусгаар дагтнал аюулгүй байдлыг баттган бэхжүүлж хүний эрх эрх чөлөө шударгаас үндэсний нэгдлээ сахин хамгаалахын төлөө хичээн зүтгээрэй гэсэн манай ард түмний асар их захиа даалгавар үүрэг хариуцлах хэмээн би хүлээж авч байна. Энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгууль надтай хамт нэр дэвшин өрсөлдсөн эсэрдэн тэгээ их бот нартаа цаашдын ажил үйлсэд нь өндөр амжилтыг хүсэн ерөөё. Мөн Монгол улсын ерөнхийлөгч төрийн трибунаар ажилласан эрхэм хүндэт Халтмаагийн Баттулга танд гүн хүндэтгэл илэрхийлж эрүүл инх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Эрхэм хүндэт ард иргэдээ монголчууд бид эрх чөлөөнийхөө дуудлага хүний эрхийн мэдрэмж шударга ёсны хүснэмжлэл тэгш эрхийн зарчмаа хизээч алдаж байгаагүй ард түмэн. Энэхүү эрх чөлөө шударга ёс үнэт зүйлийнхээ төлөө манай ард түмэн ямагт үеийн үед тэмцэж ирсэн түүхтэй. Чухамхүү шударга ёс тогтсон тэрэл нийгэмд хүмүүс эрх чөлөөтэй хүсэл тэмүүлэлтэй ирээдүйдээ итгэлтэй сэтгэл хангалуун ад жаргалтай амьдрах учиртай. Ийм л нийгэм байгуулахыг Монголын ард түмэн үсэж мөрөөдөж бас шахаж шаардаж байгаамаа. Нийгэм шударгаас тогтооход нэн чухал асуудал бол хараат бус шударга шүүх прокурорын байгуулалттай байх юм байна. Иргэд шударга шүүхээр шүүлгэх, шүүгчтэн мэрэгжлийн ур чадвар, ёс зүйтэй байх, шүүх прокурорын байгуулга нь зөвхөн хууль дээдлдэг, хууль захирагдан ажилладаг хараат бус хууль шүүхийн байгуулгын тогтолцоог бий болгох явдал нэн чухал шаардлагатай байна. Иймд миний бие нийгэм шударгаас тогтоохын төлөө хүн засгалдаггүй, хууль засгалдаг ардсан шударга төрийг жинхэнэ утгаар нь байгуулахын төлөө хичээн зүтгэх болмоо. Задарсныг нь засгалдаг, ядарсныг нь хайрладаг төртөө байх ёстой. Энэ бол Монгол төр юм аа. Монгол хүн эх орон газар нутгтаа эзэн байж, байгалийн баялагынхаа үр шимийг адилдаг шүртэх явдал бол шударга ёсны бас нэгэн зарчим аа. Монголчууд бидэнд өвөг дээд сугаад дээдсээс мань өвлөгдөн ирсэн баялаг бол байгалийн баялаг, газрын өгөөж, малын буян, ард түмний мань оюун санааны охиндрог юм аа. Байгалийн баялагыг ашиглах төрийн бодлогыг урт хугацааны хөгжлийн бодлоготой уялдуулан тодорхойлж, газрын хэвлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлэн Монгол сайхан эх орноо хүчрэг эдийн засагтай үйлдвэрлэгч, экспортлогч ус болгон хөгжүүлэхийн зэрэгцээ Монгол хүн бүр баялагтай эзэн байх тогтолцоо хөгжүүлэхэд төрийн бодлогыг чиглүүлэх шаардлагатай. Баялагтай эзэн Монголын төлөө гэсэн ард түмний минь хүсэл тэмүүлэл төрийн дэргүй миний байр суурь цаашид ч улам биелээ болж үр шим, үр өгөөжийг нь манай ард түмэн хүртнэгдэхт би итгэл төгс байна. Гэхдээ газрын хэвлийн баялаг бол дундардаг баялаг. Харин манай ард түмний оюун санааны баялаг бол ундардаг баялаг гэдгийг бид ямагт санаж байх ёстой. Тийм учраас байгаль дэлхийг хайрлан хамгаалж, байгалийн баялгаа ариг гамтай зүг зохистой ашиглах явдал нэн чухал гэдгийг Монголын хүн бүр оюун санаа зүрх сэтгэлдээ бодож явах учиртай юм аа. Монгол хүний оюун санаа үүхтүүх, өв соёл, замланшил, бүтээл төрвөл, хэл соёл, бичиг үсэг, мэдлэг боловсрал, нүүдчдийн соёл иргэншилгээд бид бүхэн
Ундран аримчдаг байдаг асар их бий. Энэ баялаг бол даяаршиж буй дэлхийн ертөнцид монголчууд бид монголоороо үлдэх, монголоороо бахархах, монголоороо гоёх, монголоор орших үнд цөр болох юм аа. Монголын ард түмний хамгийн том баялаг бол монгол хүн та өөрөө юм аа. Учир иймэд төрийн тэргүй миний бие дэлхийд өрсөлдөх чадвартай монгол хүнийг хөгжүүлэх өв соёл, үүх түүх, ёс заншлаа дэлхийн нийтэд сурчлан таниулах, үр хүүхдүүдэд өвлүүлэн үлдээх, залуу хоочуя их хурамч үзлээр хүмүүжүүлж, ард иргэдэд соён гэгэрүүлэх ажилд төрийн бодлогыг чиглүүлэн ажиллах болно. Түүнчлэн их дэлхий, ургамал амьтан, уул ус, байгаль орчныг хайрлан хамгаалах явдлыг бүх нийтийн үйлс болгон өрнүүлж, уур амьсгалын өөрчлөлт, цөлжилт, хөрс, ус, агаарын бохирдол, уул уурхай, үйлдвэрчлээс бий болсон байгалийн доройтлыг нөхөн сэргээх зэрэг экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалах талаар өтөх санаачлаг гарган төрийн бодлогын цөм, түмэн болны үйл хэрэг болох нь зүйтэй хэмээн үзэж байна. Эрхэм нөхдөө, улс орны минь тусгаар тогтнол оршин тогтнохын үндэс нь эх орон, газар шороо, хэл соёл, ард түмэн билээ. Энэхүү үнэт зүйлсийн амин холбоо алтан агнаас нь монголын ард түмний эв нэгдэл юм аа. Эвд чадгаа бугварна гэж ардын сайхан үг байдгаа. Монголчууд бид эвтэй байхдаа хүчрэгчэн мандаж, эвдэрч талцсан үедээ уруудан доройтж ирснийг буурал түүх бидэнд үргэлж сануулсаар ирсэн. Миний бие монгол улсын ерөнхийлөгчийн хувьд ард түмнийхээ эв нэгдлийг нүдний цэцгийн мэт хайрлан хамгаалж, зөвийг сахиж, эвийг эрхэмлсэн, эвэрлэрлийг дэмжсэн төрийн тэргүүн байх болно. Харин монголын ард түмний язгуур их ашиг улс орны тусгаар тогтнол, аюулгүй байдал, үндэсний нэгдлийн эсрэг аливаа босгомог үйлдэлтэй хатуу тэмцэх болно гэдгээ энэ эрхэм өндөр дээрээс илэрхийлье. Монголын ард түмний ололт амжилт үнэт зүйл болсон хүний эрх, эрхчлөө, эв нэгдлийг эрхэмлэн дэдэлсэн, ардсан төр засгаа бэхжүүлж, парламентын засаглыг болон төгөлдржүүлэх, хүм бүр, тэгш эрх, тэгш боломжоор хангагдсан хүмүүнлэг иргэний ардсан нийгмийг хөгжүүлэхийн төлөө ард түмэн, улс төрийн нам, эвсэл, иргэний нийгмийн байгууллагуудтайгаа хамтран ажиллах болно. Ард түмний эв нэгдэл гэдэг бол улс орны оршин тогтнохын үндэс юм аа. Эв нэгдэл үгүй хөгжил дэвшил улс үндэстэн байх боломжгүй. Өнөөдөр хүн төрөлхтний өмнө монголчууд та бидний өмнө COVID-19 тахлыг даван гарах хүнцхэн сорилт тулгараад байна. Нөхцөл байдалч амаргүй байна. Энэ аюул сардхад хүчнийг хохирол ухта даван гарахад төр засаг, ард түмнэрээ нэгдэн нийлж, эвийг эрхэмлэн, хүчийг нэгтгэн хамтын хүчээр тэмцэх явдал онцгой чухал байна. Коронавирусын халдвараас хайртай хүмүүс гэр бүлээ хамгаалахын төлөө Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг бүх талаар дэмжин хамтран ажиллахыг төрийн тэргүүний хувьд ард түмэндээ уриалж байна. Бид итгэл найдвар, эв нэгдэл, сахилах зохион байгуулалт хамтын хүчээр сар тахлын аюулыг даван гарч чадах болно. Эрхэм нөхдөө, эрхэм хүндэт зочдоо, монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсонд баяр хүргэж, халуун дотн мэнчилгээ ирүүлсэн дэлхийн улс орнуудын төр засгийн тэргүүн, тангараг өрх ёслын ажиллагаанд хүрэлцэн ирсэн дипломат болон олон улсын байгууллагын элч төлөөлөгч, элчин сай та бүхэнд гүн хүндэтгэлээ илэрхийлж байгааг минь хүлээн авна уу. Миний бие монгол төрийн гадаа дуудлагын залам чумрыг хангаж, мөнхийн хоёр хөрш болон гурав дахь хөршийн бодлогын хүрээнд дэлхийн бусад улс орнуудаа тогтоосон найрсаг харилцаа, хамтын ажиллагааг илүү өргөн цар хүрээнд хөгжүүлэхийн төлөө инхийг эрхэмлсэн, нээлттэй, бие даасан олон тулгуурт гадаа дуудлагыг тууштай явуулах болно. Мөн нэгдсэн үндэсний байгууллага болон олон улсын яриа хэлцээний тавцанд монгол улсын нэр хүнд оролцоог сэргээн баттаж, бүс нутгийн болон олон улсын байгууллагуудтай үр өгөөжтэй хамтын ажиллагааг хөгжүүлэхийн төлөө санал санаачлаг гарган идэвхтэй хамтран ажиллана.
Миний Монгол улсын зэвсэг түчний ерөнхий командагчийн хувьд батлан хамгаалахын эрх зүйн шинжлэгийг үндгээрүүлэх, төрийн цэргийн байгууллагын нэгдүүл байдлыг хангах, зэвсэг түчнийг мэргэссэн чадварлаг болгон хөгжүүлэх, цэрэг дайчдыг инхийг сахиулах болон улс орны стратегийн бүтээн байгуулалтад оролцуулах, улсын хил хамгаалтыг бэхжүүлэх, цэргийн цолны үнэлэмж, зохис тарицааг бий болгох, зэвсэг түчин төрийн цэргийн байгууллагын алба хаагчдын нийгмийн асуудлыг сайжруулахад илүүтэй анхаарах болно. Өнөөгийн Монгол цэргүүд өвөг дээдсээсээ өвлөгдөн ирсэн дайчин уламжлалаа нэр төртөө үргэлжлүүлж, хүн төрөлхтний инх тайван аюулгүй байдлын төлөө нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах үйл ажиллагаанд өтөвтэй оролцож, эх орон ард түмнийхөө нэр хүндийг дэлхийн тавцанд өндөр төргөн Монгол цэрэг дэлхийн цэрэг болж чадсныг ёслолын энэ өндөр өдөр бахтам сайхан тэмдэглэж хэлэхэд таатай байна. Өсөн хүндэт ард иргэдээ, энэ жил манай улсад тулгар төрийн 2230, Их Монгол улсын 815, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 110, ардын хувьсгалын 100 жил, Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагад бүрэн эрхт гишүүнээр элсэний 60 жил зэрэг түүхэн тгшөөнүүд тохиож байна. 20-р зуунд манай ард түмэн тусгаар тогтнолоо тунхаглан зарлаж, 100 жилийн хоцрогдлыг арилган, хүн ардаа соён гэгэрүүлж, өвчин зовлонгоо сангижруулан, эх орноо орчин үеийн хөгжил дэвшлтэй улс гүрэн болгож хөгжүүлж чадсан түүхэн говьятай байлаа. Тэгвэл 21-р зуунд монголчууд бид улс орныхоо тусгаар тогтнол, аюулгүй байдлыг улам баттан бэхжүүлж, олон улсын тавцанд Монгол улсын нэр хүндийг улам өндөрт өргөн, эдийн засгийн тусгаар тогтнол бие даасан байдлаа хангаж, ард иргэд нь аз жаргалтай сэтгэл хангалуун тэгш дүүрэн амьдрах боломжтой хүчрэг Монгол улсыг цогцлон хөгжүүлэх их үлсийг эхлүүлж байна. Энэ ажлын эхлэл бол манай улс халамжаас хөдөлмөрт, олборлолтоос боловсруулалтад, импортоос экспортод шилжих явдал юм а. Ажил хэвэл дуустал, давс хэвэл уустал гэж ардын сайхан үг байдаг. Сүүлийн жилүүдэд та бидний эхлүүлсэн газрын тосны үйлдвэр, гангийн үйлдвэр, байгалийн хий хоолой, цэвэрлэх байгууламж, саарал усны үйлдвэр, сайжруулсан түлшний үйлдвэр, шинэ сонгосны буудал, эрчим хүч, дэд бүтэц, автозам, төмөр замын салбарт хийгдсэн томоохон бүтээн байгуулалт, харилцаа холбоо, мэдээлэл технологийн шинжилэл, хөдөө аж ахуй, газар тариалан, аялал жуулчлал, соёл боловсрол, эрүүл мэнд, спортын салбарт хийсэн томоохон төсөл хөтөлбөрүүдэд улам эрчимжүүлж, үр дүнгийн үзэх зайлшгүй шаардлагатай байна. Үүний зэрэгцээ хүн дуга хөнгөн үйлдвэрүүдийг барьж байгуулан алт, зис, төмөр, нүүрс болон байгалийн бусад байдлыг малын гаралтай түүхийд эцсийн бүтээгдэхүүн болгон боловсруулдаг аж үйлдвэрдсэн импорт, экспортлогч орн болох зорилтыг бодит ажил хэрэг болгохын төлөө улсын их хурл засгийн газрыг хуулийн хүрээнд дэмжин хамтран ажиллах болно. Миний Монгол улсын ерөнхийлөгчийн энэхүү хариуцлагатай нэр хүндтэй албыг хашигтай гагцгүй төрийн хуулийг дээдлэн сахиж, өргөсөн тангарагтай үнэнч байж, ард түмнийхээ сайн сайхан амьдралын төлөө өөрийн оюун ухаан, мэдлэг чадвар, дадлаг туршлаг, хүч чадлаа дайчлан ажиллах болно. Миний Монголын ард иргэдээ, төрөлх сайхан эх орон маань хөгжил дэвшлийнхээ гараан дээр зогсож байна. Сайн сайхан амьдралд хүрэхийн төлөө та бид алхам алхмаар урагшилсаар байна. Намууд нь зөв бодлоготой, улс төрчд нь зөв сэтгэлтэй, төрийн албан хаагчд нь сахилга хариуцлагатай, төр засаг нь тогтвортой, ард түм маань ирээдүйдээ итгэлтэй байж, зүрх сэтгэл, итгэл найдвараараа нэгдэн нийлж, бие биенийхээ гараас чанга атган гэрэл сайхан ирээдүйн төлөө хамтдаа хүчин зүтгэцгээе. Шинэ зуунд эх орон маань дэлхийн хөгжилтэй улс орнуудын нэгэн адил хүчрэгжин хөгжинө гэдэгт төрийн тэргүүн улсын ерөнхийлөгч би бат итгэлтэй байна. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бадар болтугай. Монгол улсын төлөө зүтгэе.
Хүн хүндэд ерөнхийлөгчөө. Хүндэд ерөнхий сайдаа. Улсын их хурлын болон засгийн газрын эрхэм гүшүүдээ. Хатагтай ноёдоо хүндэд зочдоо. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх Монголын ард түмний төлөөллийн байгууллага улсын их хурлд тангараа өргөлөө. Өнгөрсөн 100 орчлын 3.1 олд амжилтыг баттгаж шин 100 цэргэн мандсан шин Монголыг бүтээх Монголын ард түмний эрхэм дээд хүсэл эрмэлзэл итгэл найдвар танд ногдож байна. Та бол Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт тусгагдсан 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгогдож ажиллаж байгаа ажиллах анхны ерөнхийлөгч юм аа. Тиймээс төрийн тэргүүнээр ажиллах хугацаанда Монгол төмнийхээ ЭВ-ийг зангидж хүний эрх хэрэгжилөөг дээдлж төрийн эрх барих дээд байгуулга улсын их хурл төрийн гүйцэтгэх дээд байгуулга засгийн газар хоорондын харилцаа хамтын ажиллагаа ханган хуулийг дээдлэн дэлхийн ертөнцид Монгол улсаа нэр төртөө төлөөлж Монголынхоо төлөө бат чармаар зүтгэнэгдэхэд итгэлтэй байна. Монгол улсын их хурл шударгас хуулийн засаглал эрүүл нийгмийг төлөвшүүлэх Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг амлуулан Монгол улсаа хөгжил дэвшилд Монголын ард түмнээ амар амгалан аз жаргал хөдлөх эрх зүйн реформыг нэн чухал улсад тантай нэгт хамтран ажиллах болно. Монголчууд ерөнхийлөгчөө төр ёсны эрхэм дээд мөн чанарын ерөнхийлөл төр ард түмнийг нэгэн зорилго чиглүүлэх манлайлагч зүвийг эрхэмлэж бурууг засамжлан дохинуулагч мэн итгэл найдвараа даатгадаг. Таны улсаа мандуулж ардаа дээдлэх чин зорилго баялагтай эзэн Монголыг төлөвшүүлэх хүсэл эрмэлзэл төрийн ажлын баялаг туршлагатай ард түмнийхээ итгэлийг зүтгэлээр хариулах үндэс суурь болж шударгас сөглийн гэрээ хөтөлбөртөө төвшүүлсэн зорилтоо бүрэн хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Монгол улсын 5 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон нэгэн бүрийн эрхийн хугацаанд Монголынхоо төлөө чин сэтгэлээр ажилласан эрхэм нөхөр Галтмаагийн баталгаа танд болон таны гэр бүлд хамтран зүтгэсэн бүх хүмүүст сайн сайхныг хүсэн амжилт бүтээлийг хүсэрөөё. Үндэсний аюулгүй байдлыг энэ тэргүүнд дээдлэх, эх орныхоо эдийн засгийн аюулгүй байдлыг хангах, нэгэн зорилгын төлөө нэгдэн зүтгэх, үйлдвэрлэлийг хөгжүүлж ган замаа тавьж, бүтээн байгуулагч хартан болох чиглэлээр таны эхлүүлсэн ажил, эх орны сэтгэл, бүтээл санаачлагтай нь талархал илэрхийлье. Монгол улсын ерхийлэгч Ухнаагийн хөрөлсөх танд мянган мянганы түүхтэй даяар Монголын төрийг тэргүүлж улс орныхоо хөгжил цэцгэлд аюулгүй байдлыг хангах нэн хүндэтгэлтэй өндөр хариуцлагатай үйл хэрэгтэй Монгол улсын их хурлын нэр юмнаас өндөр их амжилтыг хүсэрөөё. Монгол их хорон Монголын ард түмний буян зая мөн хөх тэнгэрт ивэгдэж хөгжин цэцгэлх ирээдүйн зам маань өгөөж гихшгээр ямагт дэгш дүүрэн байх болтугай. Монгол улсын өрийн дүүрэн